За, бүгдээрэнд нь сайхан өдрийн мэнд хүргэе. Та бүхэндээ Faberlic компанийнхаа танилцуулгыг хүргэж байна. За, Faberlic компани та тавтай морил таны ойр дотны болон таны амьдралыг өөрчлөх гайхалтай санаа шийдлийг бэлгэлэх шидэт ертөнцид та бүхэн одоо саатаж байна. Өөрийн гэсэн ID дугаараа нээлгэж 9 орон тоотойгоо авч амжилттайгаар бизнесийнхээ гарааг эхэлж байгаа эрхэм зөвлөгөөд лидерүүд та бүхэндээ талархлаа. За, Faberlic компани маань нийгмийн хариуцлагын хүрээнд эхийн бонус олгодог байгаа. За, энэ хүү хөтөлбөрийн талаар та бүхэндээ тусдаа бас видео болгон хүргэх болно. За, мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэд, өндөр насны эмзэг бүлгийн иргэдэд, тийм ээ, бидний авсан бараа бүтээгдэхүүнүүдээс тодорхой хэмжээний мөнгөн одоо, тийм ээ, хуримтлал үүсч буйны сангуулаар дамжиж дэмжлэг үзүүлдэг байгаа. Ийм олон одоо, тийм ээ, газруудад, асрамжийн газруудад тусламж илгээдэг. За, Faberlic компанид та түншлэн ажилласнаар дараах 3 боломжийг эдлэх боломжтой. За, энэ маань та хязгааргүйгээр өсөн дэвжих боломжийг олж харах болно. За, үзэл бодол нэгдээ баг хамт олонтой болж бизнесээ эхлүүлнэ. За, үн төлбөргүйгээр зөвлөгөө, заавар, дэмжлэг авах бүрэн боломжтой болдог байгаа. За, Faberlic компани маань жилдээ 1500 орчим шинэ бүтээгдэхүүнийг орчин үеийн гэр бүлүүдэд зориулж цоо шинээр үйлдвэрлэдэг. За, мөн амжилт бүтээл бүхий 24 жилийг өнгөрөөсөн байна. 1997 онд анх үүсгэн байгуулагдсан компани байгаа. Зах зээл дээр бол, тийм ээ, 10,000 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг багтаасан каталогийг 3 сар тутам хэвлэн гаргаж хэрэглэгчдийн гар дээр бүтээгдэхүүнээ танилцуулдаг юм онцлогтой. За, Faberlic компани бүтээгдэхүүнүүдийг Оросын холбооны улсын 7 сая 847 гэр бүл хэрэглэж, тийм ээ, бүтээгдэхүүнийх нь чанарт нь итгэж одоо худалдан авалтыг хийдэг. Оросын холбооны улсдаа номер 1 шууд худалдааны компани гэдгээр алдартай. Дэлхийд бол хүчил төрөгчийн гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компани гэж алдаршсан компани байгаа. За, манай компани буюу бидний ажилладаг компани маань дэлхийн 42 улс оронд үйл ажиллагаа явуулж интернет дэлгүүр байгаа. Онлайнаар, тийм ээ, Монгол улсын иргэд, Македон улсын иргэд, Малт улсын иргэд, Герман улсын иргэд яг адилхан бараа бүтээгдэхүүнийг адилхан одоо тийм үнэтэйгээр худалдан авах боломжтой. Ийм гайхалтай боломжийг Faberlic.com буюу New Faberlic компани маань аль биесээр биднэрт олгож байгаа. За, 2006 онд дэлхийн топ 100 гоо сайхны компани жагсаалтанд аль биесээр бүртгэгдэн орсон. За, энэ жагсаалтаа 13 жилийн туршид хадгалж байгаа юм гайхалтай компанид бид нэр ажилладаг байх нэ. За, Faberlic гэдэг нэр маань өөрөө Fabric гэдэг үг маань латин үгний мастер гэдэг үг байгаа. За, lic гэдэг маань славян үгийн нүүр гэдэг утгатай үг байгаа. За, тэгээ нийлээ нүүрний мастер буюу өөрөө өөртөө нүүрний мастер буюу бэг одоо өөрөө өөрийгөө гоо сайхныг өөрөө удирдъя, тий, өөрийн гэсэн гоё бүтээгдэхүүнтэй болъё, өөрийн гэсэн дүр төрхтэй болъё гэсэн утга санаатай ийм гайхалтай үг байх нь. Та манай Faberlic компани төв одоо Оросын холбооны улсын компани ерөнхийлөгчийг Алексей Нечаев гэдэг. За, Алексей Нечаев маань болох дээр, тий, эго хүн гэдгээр дэлхийд алдартай байдаг. Ногоон хүн ч гэж одоо ярьдаг, эго хүн ч гэж ярьдаг. Маш олон гайхалтай бүтээгдэхүүнүүдийг зах зээлд нийлүүлдэг. Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн хувийн зөвлөхийг хийдэг байсан ийм гайхалтай удирдан чиглүүлэгч байд юм аа. За, Family Нечаев, тийм ээ, клуб гэж ажилладаг. За, энэ хүү клубын одоо гаргасан хоол унд бүтээгдэхүүнүүдийг бид нэр бүгдөө Faberlic.com гэсэн сайтаас худалдан авах боломжтой. Цай нуур, шоколад, давс, коктейл, за мөн хоол, батанчиг, кофе, сүмс, уураг, эслэг гэдэг эдгээр бүтээгдэхүүнүүд хүний эрүүл мэндэд нийцсэн, тийм ээ, эрүүл амьдралын маягийг бэлгэлсэн юм гайхалтай бүтээгдэхүүнүүд байдаг байгаа. За, дэлхийн 28 улсад төлөөлөгчийн газартай, 42 улс оронд бараа бүтээгдэхүүнийг нийлүүлдэг ийм маш том компанид бид нэр ажил хийдэг байна. За Москва хотод болох дээр 55 м квадрат талбай бүхий 2 том одоо юм үйлдвэртэй. За энэ хүү үйлдвэрт болох дээр тийм ээ өөрөө үйлдвэрлэгч учраас бараа бүтээгдэхүүний үнийн хувьд бол боломжийн байдаг. Бусад одоо тийм сүлбээ буюу одоо MLM-ийн салбарын компаниуд хин нэгний үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг тийм ээ зах зээлд нийлүүлж нэмэлт одоо татвар тээврийн зардал эдгээрийг одоо шингээсэн үнээр зардаг бол Faberlic компани бараа бүтээгдэхүүнүүд шууд үйлдвэрлэлээ хэрэглэгчдийн гар дээр ямар нэгэн дамжлага байхгүйгээр зүгээр шууд сайтад байршаад агуулгад одоо бий болоод тэгээ сайтаас бид нар худалдан авалт хийж агуулгаас цэгүүдэд хүргэгдэж бид нарын гар дээр ирдэг байгаа. Дунд нь ямар нэгэн одоо тийм ээ 1000 төгрөг, 2000 төгрөг, 3000 төгрөгийн нэмэгдэл өртөг нэмэгдээгүйгээр гайхалтай боломжтой байдаг. Тансаг хэрэглээ буюу өндөр хэрэглээг бид нар бүүний үнээр худалдан авдаг гэсэн үг. За мөн дээрээс нь бүрэн автомат байдаг. За бүрэн автомат гэдэг маань бидний хийдэг уруулын будаг, түрхдэг уруулын будаг, спрей, за бусад гоо сайхны бүтээгдэхүүнүүд бол маш өндөр технологийн үр дүнд, маш олон жилийн судалгааны үр дүнд, шинжлэх ухааны үндэслэлтэйгээр яг тодорхой хэмжээний стандарт буюу Европын улсын стандартыг хангасан байдлаар үйлдвэрлэгддгээр онцлог байдаг. Энд нэг ч одоо тийм ээ хүний гараар одоо дундан савлагддаг тийм тохиолдол байхгүй. Бүгд одоо үйлдвэрийн автомат байдлаар явагддгаараа гайхалтай байдаг. За мөн хувцсны үйлдвэр тийм. За хувцсны үйлдвэр маань болох дээр тийм ээ 1500 гаруй ажиллаж Андре Бурматов гэх хэмээх одоо алдартай загвар зохион бүтээгчийн коллекцуудыг бид нар бол өмсдөг. Тэгэхээр дэлхийн алдартай загвар зохион бүтээгч хүний бүтээсэн хувцсыг бид нар тийм ээ 50% хямдралтай авах бас боломжтой байдаг байгаа. За Faberlic.com гэсэн сайт нь 10,000 нэр төрлийн бараа бүтээгдэхүүнүүд байршсан байдаг. Эдгээр бараа бүтээгдэхүүнүүд маань 6-аас 7 компани бараа бүтээгдэхүүнийг нийлсэн одоо тийм ээ компаниудын бараа бүтээгдэхүүнүүд байршсан байдаг. Учир нь одоо Faberlic.com сайтн дээр Faberlic компани маань маш олон компаниудыг өөртөө нэгтгэж байгаа. Singara, Edelstahl, Infineum тийм ээ Dinas гэх мэтчлэн компаниудыг өөртөө нэгтгэсэн байдаг. За мөн одоо 9 сард албан ёсоор Францын Biosia хэмээх одоо компани мөн адил өөртөө нэгтгэж байгаа. Ийм том корпорацийн хэмжээний үйл ажиллагаа явуулдаг компани байгаа. За эдгээр бүтээгдэхүүнүүд маань хүний хэрэглээний цөм бүрэн бүтээгдэхүүнүүд байдаг. Энэ одоо хувцас, эрүүл мэнд, гоо сайхан, дэнас, гэр ахуй болон сав суулга, үс арчилгаа, амьтан арчилгаа, машин арчилгаа гэх дотроо бүр ингэж салгаад явждаг. За дэлхийд 34 патентыг дангаараа эзэмшдэг компанид ордог. За ямар ямар патентыг эзэмшдэг вэ гэхээр гайхалтай хүчил төрөгчийн оксиложи буюу хүчил төрөгчийн гоо сайхан хэмээх патентуудыг эзэмшдэг. Маш олон үнэртэнгүүдийн одоо Оскарын шагналуудыг авч исэн. Жил болгон зохион байгуулагддаг үнэртэнгүүдийн одоо шагналыг хос хосоор нь авдаг ийм бүтээгдэхүүнүүдийг Орос, Итали, Францын лабораториуд, Солонгос, Японы лабораториудтай хамтран хийдгээр онцлог байдаг. За бүтээгдэхүүнүүд нь дандаа шинжлэх ухааны үндэслэлтэй үйлдвэрлэгддэг учраас дараах лабораториудтай хамтарч ажилладаг. Ломоносовын их сургууль, Сечиновгийн одоо институт, за Японы Никко Chemical гэдэг тийм. За энэтэй хамтарч Арисио хэмээх одоо брендийг гаргасан байдаг. Италийн Intercos концернтэй хамтарч косметикнууд, нүүр будалтын косметикнууд, мейкап артист бүтээгдэхүүнүүдийг одоо мейкапын бүтээгдэхүүнүүдийг гаргасан байдаг. За Италийн, Францын Спин контролтой хамтарч тийм ээ төрөл бүрийн одоо нүүр будалтын бүтээгдэхүүнүүдийг гаргасан байдаг. За Германы Фродерм одоо фармтай хамтарч тий нунтаг угаалгын нунтгуудыг үйлдвэрлэсэн байдаг. За Швейцартай хамтардаг, Солонгосчуудтай хамтарч Сэл цувралыг гаргасан байдаг. Францын Сепли шинжлэх ухааны төвтэй хамтарч мөн адил одоо сүрчгнүүдийг үйлдвэрлэдэг. Ийм гайхалтай хамтран ажилласан байгууллагууд нь тий нэр хүндтэй, алдартай, за мөн дээрээс нь шинжлэх ухааны үндэслэлтэй, баталгаад чанартай ийм аюулгүй байдлыг одоо дээд зэргээр хангасан бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэн бидний гар дээр Ямар ч нэмэн үртэг байхгүйгээр бүүний үнээрээ ирдгээрээ онцлог байдаг. За мөн одоо Secret Story хэмээх, тийм ээ, алтлаг шар савтай бүтээгдэхүүний цувралууд бол Италийн Миланд одоо үйлдвэрлэгддэг байх жишээтэй. Эдгээр бүтээгдэхүүнүүд бол Италийн одоо, тийм ээ, Наталиа хэмээх одоо жүжигчнэр одоо сурталчлагдсан ийм гайхалтай бүтээгдэхүүн байдаг. За мөн өндөртөн гоо сайхны бүтээгдэхүүн бол Францын Грасиа хотын Пера Бурдины үйлдвэрт одоо үйлдвэрлэгддэг ийм бүтээгдэхүүнүүд байдаг. Өндөртөн усны охин маань болох дээр дэлхийн алдартай үнэртэн зохиогчдын охиор бэлтгэгдсэн үнэртэнгүүд байдаг байгаа. За, эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүдийг Швейцар улсад одоо үйлдвэрлэгддэг. Wellness үүд, коктейлүүд, shake үүд, уургууд гэдэг эдгээр бүтээгдэхүүнүүд байна. Ерөөсөө л эрүүл мэндийг гартаа авсан одоо Швейцар улстай хамтардаг байх нэ. За, гэр ахуйн бараа бүтээгдэхүүнүүд бол Герман улсад үйлдвэрлэгддэг. За, энэхүү бүтээгдэхүүнүүд бол Герман улсын технологиор, Герман одоо технологи гэдэг бол маш чанартай, нэр хүндтэй, баталгаатай технологи гэдэг. За, манай Faberlic компани Монгол дахь албан ёсны төлөөлөгчийн газар болох New Faberlic компани маань болох дээр, тийм ээ, сандгийн эрдэнэ цэцэг хэмээх одоо гайхалтай удирдан чиглүүлэгч бүсгүйн удирдлагын доор одоо ажилладаг. За, Монгол дахь одоо ерөнхий захирал. За, Faberlic компани маань албан ёсны одоо, тий, агуулгатай, албан ёсны хоёр том одоо агуулгатай болж байгаа. За, энэхүү агуулга маань болох дээр, тий, үндэсний бүтээгдэхүүн, гоо сайхны бүтээгдэхүүнийг хадгалахад чанарын стандартыг одоо хангасан ийм гайхалтай агуулгыг Монгол улсад бүр албан ёсоор, тийм ээ, ашиглалтанд оруулаад та бүхний гар дээр очих бүтээгдэхүүнийг бүрийн чанар, хүртээмж, тоошрох гэдгийн байдалд анхаарсан юм гайхалтай агуулга бид нар албан ёсоор ажилладаг байгаа. За, тэгэхээр Faberlic.com гэсэн сайтн дээр та өөрийн ID дугаар нийлгэж онлайн очргүй дэлгүүртэй болсноор танд одоо гайхалтай боломжууд ирдэг. Энэ боломжууд бол хэнийг ч ялгалгүй өгдөг боломжууд байгаа. За, ямар боломж гэхээр хамгийн гол нь Монгол улсад албан ёсны үйл ажиллагаа явуулдаг буух эзэн буцах хаягтай. Таны авсан бараа бүтээгдэхүүнээр ямар нэгэн асуудал гарахад та аваачаад өгөхөд, тийм ээ, шууд танд одоо сольж өгөх, тийм ээ, асуудлыг бүрэн шийдвэрлэх боломжтой байдаг. За, Монголд анх удаага олон одоо орон сууцны хөтөлбөрийг хэрэгжүүлдэг, тийм ээ, цолны бонус буюу алтан захирал болоод баталсны дараа одоо хоёр өрөө байрыг компани лизингээр хүлээн авах боломжтой. За, энэхүү боломж байна 22 айлд одоо, тийм, жүжээний хэрэгжсэн байна. За, төв компани болон агуулга албан ёсны цэгүүдтэй, тий, төв компани нь байж идэг, агуулга нь байж идэг, албан ёсны цэгүүд нь одоо үйл ажиллагаагаа тогтворсон уршилтаа явуулж идэг. За, 1500 м квадрат талбай бүхий өөрийн гэсэн агуулгатай болсон. Ер нь бол одоо Монголд байгаа одоо албан ёсны компаниудаас агуулгатай компаниуд бол маш цөөхөн байдаг. Учир нь юу вэ гэхээр агуулга яагаад чухал юм бэ гэхээр тухайн одоо үйлдвэрлэгчийн үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүний байх орчин яг бүрдүүлж чадсан стандартын агуулга гэдэг бол тухайн бараа бүтээгдэхүүний чанар, аюулгүй байдлыг нэн тэрүүнд хангасан, анхаарч, тэ, хэрэглэгчдийн аюулгүй байдалд маш сайн анхаарсан гэсэн утгатай байдаг учраас агуулга гэдэг бол маш том одоо үйл явц байдаг. За, эрчим техникийн хөтөлбөр гэж хэрэгждэг. Та анх бүртгүүлээд 9 удаа тасралтгүй худалдан авалтыг 75 мянгаас 75 мянгаас 300 мянган төгрөгийн хооронд хийх одоо худалдан авалт хийх явцдаа, за, захирал, ахлах захирал, мөнгөн захирал гэдэг цолуудыг нээж хоёр удаа баталж чадах юм бол танд цолны бонус 14.9 одоо, тийм, 9 сая төгрөг танд одоо, тийм ээ, double даж очих боломжтой байдаг. За, мөн эхийн бонус олгогддог. Жирэмсэн, тийм ээ, за, бага залуу насны 15-аас 49 насны 10 одоо 20-оос 49 насны төрөх насны эмэгтэйчүүд Faberlic.com гэсэн сайтн дээр худалдан авалт хийгээд яваад, тийм ээ, тодорхой хэмжээний болзол биелүүлсэн тохиолдолд 1500 онооны багтаа 8 удаа явах, өөрөө тасралтгүй 50 онооны худалдан авалт буюу 150 мянган төгрөгийн худалдан авалтыг хийсэн тохиолдолд эхийн бонусыг та анхны хүүхдэд төрүүлж гин үү, хоёр дахоос хойш гурав дахь, дөрөв дэх хүүхдэд төрүүлж гин үү гэдгээс хамаарат бонус маань олгогддог. За мөн Faberlic хувцсны дэлгүүр байдаг. За нийгмийн даатгалд хамрагдах боломжтой. 12% буюу тийм ээ, тодорхой хэмжээний цалин төрсэн хүн маань нийгмийн даатгалд хамрагдах боломжтой. Зуучлалын хөлс яг бол 21 хоног тутам тогтмол одоо аваад 18 удаа цалин аваад явах бүрэн боломжтой байдаг байгаа. За, ингээд та бүхэндээ өнөөдөр Faberlic компанийнхаа талаар мэдээллийг хүргэлээ. Та бүхэн миний мэдээллийг сонсоод асууж тодруулах зүйл байх юм бол доор хэсэгт comment үлдээх, мөн дараа дараагийн бичлэгүүдийг маань сайхан хүлээн авч үзээрэй. Мөн одоо та бүхэндээ өдрийнх нь ажилд нь амжилт хүсье. За, ингээд анхааран сонссон та нартаа талархлаа.